сайн уу? Одоо уулзсан юм бэ? Хоёр хоног уулзсан юм шиг. Харин тий 7 хоногт өмнө барыг сард 2 блог хийдэг гэсэн чинь. Одоо харин цаг завтай болоо. 7 хоногт 2. Карантины ач тус бүгдээрээ гоё илүү ойртож ш, тий. За битүүр аа юу явьж байна? Нэг гэрлний дэлгүүр лөө явьж байна. Битүүрийн захисан гэрэл ирж байна. Ирсэн байна. Айн гоё дэлгүүр гэрэл байгаа. Тэгээд энэ гэрлний дэлгүүрээс битүүр унтлагын өрөөнийхөө нөгөө өдтэй гэрлийг авсан. Тэгээд өмнө нь энэ талаар ерөөсө влог хийж байгаагүй. Тэгсэн чинь аягүй хүмүүс нөгөө өдтэй монголчуудынхаа босоо гэрэл таасны гэрлийг ханас авсан би гэсэн мэсэн болохоор доочж байгаа харуулъя. Тэр гэрлийн шин давар нас ирсэн бэлээ. Та яг нөгөө каталогноос үзэж байгаа. Тэгээд хүссэн гэрлийг өөрөө зохицуулах юм бэлээ. Тэгээд маш боломжтой юм тийм бэлээ дээрээс тий. Тий. Одоо хэлээ. Тэр дэлгүүр дээр очиод уулзъя. Алтарган төв дотор аа. Зинарт дээр ирсэн байна. Үлгэж амжааг үзэндээ гоё гэрэл байна. Та нар Instagram руу норж үзээрэй. Тэгвэл каталогноос нь харж байгаад ямар ч гэрэл өөрийнхөө гэрийн интерьерт тохируулаад захиж болох юм би лөө тийм. Гэрэлнээс гадна өөр зуух, буудаг гэх мэт бүр зөндөө юм байна уу? Би тэр ямар гэрэл авсна харуулахгүй. Гэртөөсч байгаа таарлаа. Би тэр цахал гэрлээ хүлээгэ давчлаа. Наа хүнхэн юм байна уу? Тэгээд хүн дим өгсөн шаарч. Тэгж байна. Очоод анбокс хийх юм. За. Уксаад байдаг юм байна уу? Тэр нь ажил виртуалч шүү дээ, тий. Тий. Тэгээд одоо би тэр залгаж үзэж. Тэгээд энэ л хоёр дэшээ юм гээд сундаг. Сунд юм билий. Би нэг хэлбэр. За хамгийн гол нь гэж байна. Тэгээд дээдлийнх нь юм яг бүгд бүрэн хөвшөөлөө, тий. Нэг юм дали бөмбөлөг хөөс шиг тийм. Асаалаа шүү. За. Ба. Я ямар гоё. За. Оо, энэ юу юм бэ? More like decorant зүгээртэй тийм амар тод бол. Гэтэл лобби солилчул. Яа дэ шүү зөө. Нөгөө нэг гэрэлтүүлэх зөв гол нь биш. Тийм. Гүр интерьер зөвлөж. Тийм. Гоё харагдах гэж. Тийм, энэ дотор нь болохоор ямар гэрэл байгаа вэ? LED байгаа лөө. LED гэрэл байгаа. LED болохоор тог айгүй. Тийм. Тэгээд амар гадна талаа ингэ халааж малгаад үгсэн. Зарим ламп нь ч ингэ халаад гадна талаа хүрэг халаагаад байх юм байна л да. Тийм, LED тог айгүй баг ийддэг болохоор жоохон тийм эко шүү. Энэ бас нөгөө нэг Японы Dragon Ball Z гэдэг нэг аниме байхгүй. За. Тэрний юу ширхэж шээ. Скул Naruto-гийн
Расинга. Йой. Та би зургийг чаа. Йой. За. За. Хүүхэд ч юм бэ? Би одоо ирээд үгч хэлнэ. Чимэр амир. Йой энэ амир зөв нэг юм. Сэний гариг мэрэг шиг амир гоё харагддсан юм байна. Амир кул харагддсан. Хар гариг юм шиг тий. Манай гэрийг одоо манай гэр аюу тийм зүгээр юм. Залуу хүмүүсийн гэрээс бол энийг тавьсан чинь юм. Амир юу болчлоо? Нэг юм ганган их юм дотоодсан манай гэрт. Тэгээд гэрийг ингээд аюу гоё харагдуулт юм байна. Тэгээд бас хоёрыг аваад ингэж тавьвал гоё юм байна. Амир таалагдчихээн. Тэгээд битээр том өрөөнийхөө энэ гэрлийг бас солиод тэгээд зэн артас бас авах гэж байгаа. Энэ нөгөө миний дуртай гэрэл. Энийг ихтэй офис тавьчихнаа. Энэ гэрлийг би авсан юм аа. Цаа за влог тоо цаа шамт байгаарэ. Одоо шүний 2 цаг болчихیں۔ Red Bull-ны реклам тавьчихیں۔ Kind of tired, but it's okay. Энэ удаагийн зураг авалтыг Grow Entertainment тавьсан. Тэгээд бид айгүй орой шүний оройны 10 гэж ихсэн энэ миний жижигэн гэр студ. Тэгээд DJ болж жүжиглсэн гэдэггүй. Тэгээд гоё мундаг бүжиглдэг охинтой орсон. Тэгээд энэ зураг авалт баг үрийн 5:36 гэж дууссан. Тэр арай гоё бүжиглж байгаа Акибом. Йей! Өчтөр үр цатал зурганд орсон гэсэн ч өнөөдөр бас зурагтай байна. Амар гоё газар ирсэн. Зурганд орчихин. Энэ болохоор нөгөө Soya брэнди зураг авалт. Soya брэнди Stay Home гэдэг коллекцийн зураг авалтанд орчих. За өнөөдрийн амар зураг авалт баг 11 гэж дуусаад гэрте ирсэн байна. Гэхдээ өчтөрийн зургийг бодвол гай өчтөрийнх ч юм уу өөрийн зураг дууссан шүү дээ. Өчтөр намайг ирж авсан тий. Йоо. Янзаг хаана гоё лээ. Янзаг энд ш. Тингрүүний зулцг. Им чи байш. Тэ хоёр өдөр дараалаад бүр амар зурганд орчлоо амар ядарч байна. Тэгсэн хэрнээ маргааш сайн амар хэжэлтэй. Тэгтээ яг ойр дүр зураг байхгүй. Одоо ингээд тас өсрлээ. Баяртай. Good night. Өөр хүнсээ цоглуулчаад явж ийн тэгээд тор ахгүй байгаа. Гэрт зөндөө уут байгаа болохоор ийм том гэрээсээ тор авчраад тэгээд торндоо хийж байгаа. Аль болох уут баг хэрглэж байгаа. Тэгээд 100% бас чадахгүй ч гэсэн. Тэгээд гэрээсээ манахан тороо авч гарч байгаа ээ. Битөр хаяа марчаад идэх юм машиндаа үлдээдэг болсон. За тэгээд мэдээж нөгөө нэг манахан хэрэгсэн тэргээ шууд ингээд машиндаа тороо хийлээд бол ингээд хаасаагүй хайчдаг болохгүй шүү. Заавал ийм зориултынх нь юм хийж байгаа тий. Зам ам дээр амар хөглөрөө явчих чи тий. Тэгж болохгүй шүү. Ямар ч дэлгүр орсон бай. Hi guys. Тэр ийм гоё овоо онлайнаар захиалж авсан байна. Тэгээд энэ овоо маань ямар очтой вэ гэхээр 100% гар аргаар хийсэн. Дээ навчин бүр ингээд айн гоо жинхэнэ юм шиг. Жинхэнэ навчсан. Тэгээд угсаа цаасан навч тий. Тий цаасан. Тэгээд энэ овоо нь өөрөө цаасан навчин жинхэнэ навч. Тэгээд бүгд хамт нэгэд тэгээд ямар овоо сонгох хүний дур ханаа өөр зөвхөн обаг гэлтгүй гэр ах юм гээл гэрэл те хийвс юм саа. Хүний хэрэгцээний бүх бараа. Бүх бараа л ёо тийм жоо томцсон баа. Жинчин имэнэр жинчин имэний даваа тал нь юу гэхээр нэмэгдэл төлбөр байхгүй. Тэгээ дээрэс нь хөргөлт нь бас маш их юм байна. Манай обаа 8 хоног нэвтэрсэн. 8 хоноос ирсэн юм амир карантин гэв. Тэгээд битэр энэ обаг хаана наач байгаа гэхээр том өрөөнийхөө буудингийн зөвхөн тэр артлын ханыг салах гэж байгаа. Тэгээд ингээд ойртой харах юм бол юм тавчтай. Тавчин улаан хөрөн бор ийм аа. Тэгээд
Тэгээд ер нь битэр энэ жижиг юмээс цааштай. Битэр одоо бас нэг энэ жижигхэн өрөөндөө сууж байна офисынхаа. Энэ одоо хов болсон байгаа. Тэгээд энэ өрөөгөө яванда гоё тийм халтгаал шиг цас уучаас энэ өрөөнийхөө бүхнийг ер нь жинчингээ сайлж авах гэж байгаа. Гэн бүгдийн нэтээс арай сонголт ихтэй. Тийм. Тэгээд бас аюу мөнгө хэмжих юм сайн. Тэгээд өөрийн хүссэн юм а захиж авах гэх тийм. Хэмжээгээр хэлэл тэггүй бол ерөөхдөө бас аюу. Ер нь 7 оноо л ирд юм бэл лээ тийм бүх баранууд. Уртлуул зуртал юм бэ лээ. Тэгээд та нөгөө энэ сайт руу орж үзээрэй. Тэгээд апаага наач чадас харалаа. Баяртай. Hello guys. Earth in MCSS аюу гоё суглаатай хөдөлтэй өгч байгаа юм лээ. Тэгээд ундаагаа ингэж задлахаар бүх одоо таглаатай бүх ундаанд орж байгаа тийм. Чиний ундаа орж байгаа. Тийм задлаад харангуй ингэж хараа код кодтай. Тэгээд энэ код болохоор iCook application руу хийгээд. Тийм. Одоо чи би Android бэрдэг. Android болохоор шууд iCook application-ыг татаад код хийнгүй шууд тэр дор нь юм хөдсөн гарч ирдэг. Аа Apple-ийг болохоор апдейт хийж байгаа. Гэхдээ стил сайтар гэхдээ болж байгаа. Тэгээд хамгийн гол нь суглаан бүр амар гой гой юм байна. Суглаан хамгийн гол нь хожижо хожоо гэдэг код хэвэл тэр доор. Танглаад юу болохоор PlayStation scooter байгаа юм байна лээ. Тэгээд дээрээс нь болохоор бүтээгт laptop байгаа юм байна лээ. Тийм. Тэгээд бүтээгт хүрээнд дээрээс нь жижиг нарийн бэлэг. Тийм, том том суглаан нь 7 хоног болох юм байгаа юм лээ. Тэгэхээр битэрхэл амир их ундаа авч байна. Тэгээд энэ нь болохоор 9 сарын 20 хүртэл явагдах юм билээ. Тохирлоо шууд үздэг нь аим таалагдаж байгаа хөө. Дараа рандом бол биш болохоо. Тийм, тэгэхээр амир рил үү? Тийм. Тэгээд битэр нэгэд ингээд зөндөө ундаа авч байгаа болохоор одоо ундаагаараа гоё. Челленж. Челленж хийчих. Тэгээд заа эхлэх үү? Эхлэхээ. За одоо битэр тоглоомынхаа дүрмийг танилцуулъя. Энэ шилэн саунд дүүрэн ус хийсэн байна. Тэгээд нэг хосстка ихтэй. Хосстканы сурга дүрээр ингээд хүүн те завшиг. Яг бүтээр кола ээлж жилжээр хийгээд скан мэдээж хамгийн сүлд дүүрийг доош жигэн. Тэгээ живүүлсэн хожигдно. Тэгээ энэ тоглоом нэр нь Titanic Boat Cup гэдэг тоглоом байна. За эхлэх бол. Эхлэх бол. За тэгдэг. Ladies first. Юу хэр доош чинь. Аа, гоо чилжээ штэ. Юу бүлэг чивлээ. Ой чи ямар жоох. Хийсэн л бол хийсэн шүү дээ. За тэгэлч. Яа, чи тусах гэдэг юм яаш. Фууусын тоглоом тактик. Йоо ямар. Яа бэ. Бүр үзүр дээр тулаад ирчих. За я бүрэг ирчлээ. Яа. Энэ гоё хүмүүсээр усанда. Усан бүр ингэ бөмбөгцсөн байна. Бүр усан нь тэтгэн шүлтсэн байна. Яа. Дээрээс нь маань усан харагдаж байна шүү. Ёо, би колон гэдэг агнада дараадах яраа. Тэг яа очоо. Бүгд яа дээр юм сэний. Сэний ахт ингээ. Тэнийг тийм олоод тоглох гэж сонирхлаа. Тийм, биш биш амтан зугаалаа, лаар маар дээр яч юм тий. Гэхдээ ингээд би өгч боломжтой юм байли. Хөө энийг шатны классын тоглоом юм шүү. Бүтчих юм. Тэр айн хурдан тусчих юм шүү. За за. Мэштэн.